Тэр нь бол одоо яг ийм үед л бид одоо орлогоноосоо илүү зардал гаргадаг вэ гэдгийг л одоо ард иргэдэд юм уу? Наад төрийн албаныхандаа ойлгуулах хэрэгтэй л дээ. Та дөрөв хэлж байгаа одоо сангийн сайд ийм хүнд хэцүү үед бол төсвийг тандгуумаа сүрэн одоо давшдаг юмаа гэж. Тэрнтэй адилхан одоо ийм хүнд хэцүү үед бид одоо төсвийнхөө зарлагыг одоо тэр тансаг зарлалуудаа одоо таньчих бүрэн боломжтой шүү дээ. Үнтэй мэши унахгүй бай. Үнтэй зарлалуудаасаа хасъя. Би одоо түрүүн бас хэлсэн л дээ. Хувь хүн одоо гэр одоо өрх компани бүгдөрөө л одоо хүнд хэцүү цаг үед одоо өөрийнхөө урсгал зардлыг бол тандаг. Би энийг бараг 4 жил ярьж байна. Гэтэл бид бол орлогоосоо орсноосоо илүү зарцуулаад ирээдүйсээ зээл авал ингээ бүр сурцсан. Тэгээд одоо тэрнийхээ таазыг тавь өглөө сайн ойлгохгүй багш байна л та. Тааз гэж юу гэлж байгааг бол төсвийн алдагдлын дээд хязгаарыг тогтоож өгөл дөө. Одоо тэгвэл одоо замбраагүй болох нь шүү дээ. Одоо бүр дээшээ. Хэдийг ч одоо алдагдлаа баталж болох нь шүү дээ. Тэрийг би тааз тавьж өгөөч гэж хэлж байгаа юм. Үг одоо богинохон учраас заримдаа одоо ойлгохгүй багш байна л та. Би тэр дэгийнхээ хувьд хэлцэж байхад асуулт асуучаад 1 минут асуучаад 3 минут тодруулдаг байя гэж хэлж ирсэн. Одоо биднэрт одоо юу байна гэвэл өөрөө асуулт асуучаад өөрөө одоо тэрийгэ тайлбарлахаас өөр замгүй болчиход байгаа хгүй бид. Тэгэхгүй бол 1 минутын дотор өөрийнхөө асуултанд боцоо тодруулах боломж байхгүй. Ер нь бол одоо ханш зээлийн хүү хөдөлмөр ирэх сонирхлыг шийдэхгүйгээр Монгол улсын одоо хөгжил, Монгол улсын амьдрал дундаж давхраг дээшлэхгүй гэдгийг одоо бүх шатндаа ойлгож байгаа шүү дээ. Өөрсдөө маш их ярддаг, би ч ярдсан юм биш. Дэгжиж наад чинь бизнесүүд зоригтой хөрөнгө оруулалт оруулна. Хүн гэдэг дэгжиж хөдлөн шүү дээ. Хүн хөдлөж иж л одоо хүн толгоогоо сэрэг ажилуулж иж л одоо амьдрал явна. Түүнээс биш чи зүгээр юу ч бити бод төр бүгдийн хэн цалингаа аваад амьдраа гэсэн энэ зарчмаар бол одоо хүмүүсийг амьдруулж болохгүй л дээ. Энэ бол бид нар хоошоогоо маш их халах нь гэсэн үг. Хүний гэрн чөлөөтэй сэтгэн бодуулах хэрэгтэй. Тэгм учраас төрвийг одоо хит их тийм одоо жил болгон зардал нь өсдөг. Төртөө холбоотой бизнес л урагшаагаа актив байлгаж болохгүй шүү дээ. Төр цомхон маш тодорхой зардал уттал байх шүү. Өнөөдөр 14 их найдын зардал гарах нь шүү. 14 их найд. Энэний бараг 11 их найд нь урсгал зардал байгаа. 3 их найд нь одоо хөрөнгө оруулалт. Тэгээ 11 их найд саяхан одоо 90 онд бид нар 5 тэрбум төгрөгийн одоо төсөвтэй байсан одоо улсан шүү дээ. 5 тэрбум төгрөгийн. Би андуураг байх гэж бодож байна. Хүн ам одоо нэг ойролцоогоор 1.7 сая байсан баг. Гэтэл өнөөдөр бид нар 10 тэрбум төгрөгийн их найт төгрөгийн урсгал зардалтай болсон. Энийг одоо хомч хүмээс орцсон байх хэрэгтэй. Орлогоноосоо илүү зардал гаргадаггүй тийм чадвартай байх хэрэгтэй л дээ. Хувь хүн ер нь орлогоноосоо илүү зардалтай гаргах юм бол тэгээд 2-3 жилийн дараа л тэгээд дампуур төгсдээ. Компанич гэсэн ялгаа багхгүй. Ер нь яг том баян чинэлэг улсууд орлогоноосоо илүү зардал баталдаг л та. Их том улсууд бүр баян чинэлэг одоо дараа нь одоо ухраа олчих хэмжээний улсууд баталж байгаа шүү. Би энийг өнөөдөр нэг ухаантай сарайлаад хэлээгүй шүү. Би 4 жил хэлж байгаа. Сангийн сайд бол сайн ойлгож байгаа. Төсөв данхар байна. Төсөв одоо болохгүй байна. Одоо төсвийн одоо компаниудыг одоо хөвчлөх ёстой гэдэг та өөрөө амаараа хэлдэг. Тэгэхээр одоо орж ирж байгаа юмнууд дээр уулт нь ингээ санаашлах та. Тэгэл нэг ухаантай сарайлаад үг хэлээд байгаа юм биш. Би одоо ирээдүйдөө санаа зовоод хэлж байна. Бизнес эрхэлж байгаа хүмүүс ирээдүйдээ итгэлтэй байж ч хөрөнгө оруулах ёстой. Миний оруулсан хөрөнгө одоо боломжийн байх ёстой гэж өөртөө итгэх ёстой шүү дээ. Ихгүй бол бүх бизнесмэнүүд төр дээр шавж байгаа. Төрийн нэг хүнтэй танил талтай байхыг хүсчээж ажиллаж байна шүү дээ. Эн чи өөрөө биднийг хөгжүүлэхгүй байна. Бүх зүйлээ гацааж чинь. За тэгээд одоо үнэн үг хэлсний төлөө хүн өшөөтэй гэсэн байдлаар хандаж болохгүй шүү. Би одоо яг л бодит зүйлийг л 4 жил